Ийм хүүхдүүд яг өөрийнхөө үндэсний бүжгээр одоо оролцож ирдгээрээ бас одоо бусад хамтлагуудаас маш ийм онцлог хамгийн түрүүнд одоо энэ хаа холоос ирсэн энэ олон бүрэлдэхүүнээр манай наадмыг чимж байгаа энэ өсвөрийн бүжгчдээ би энэ хувиаса болон энд оролцож байгаа нийт өсвөрийн бүжгчдийнхээ өмнөөс өндөр настай одоо би энэ сайхан багшийнхээ өмнөөс би баярласнаа илэрхийлмээр байна да. Хүсэл мөрөдлөөрө жигүүрлэн ирсэн хүүхдүүдийн хэдэн сарын хичээл зүтгэл хүнд хол аян замыг туулж ирсэн тэрл зүтгэлийнх нь үр дүн гарлаа. Тэд хоёр төрөл дээр алтан медаль, мөн тусгай барин шагналыг хүртлээ. Аянур багш, Шилдэг багш алтан медалийн эзэн болсон юм. Эдгээр бяцхан хүүхдүүдийн дундаас ирээдүйд алдраа дуурсгасан сайн бүжигчд олон төрхн дамжиггүй юм. Бүжгийн тэмцээндээ амжилттай оролцсон хүүхдүүд маань хүсэн хүлээсэн Улаанбаатар хоттойгоо танилцж, сэтгэлдээ төсөөлж байсан Улаанбаатараа өөрийн нүдээр харж гайхан биширч байлаа. Нүдэндээ баяр хөөрийн оч гялалзуулсан бяцхан хүүхдүүд мөрөөдлөө биелүүлээд иинхүү буццгааж байна. Итгэл баяраар бэлгсэн энэ сайхан дурсамжит өдрүүд нь ирээдүйн сайн сайхан гэрэл гэгээрүү хөтлөж буй нь дамжиггүй. Алс баруун хязгаар нутаг руугаа аль жаалгүй сайн яваад хүрцгээгээрээ.